Нөө одоо би одоо энэ тоглоомыг тоглож үзүүлэх гэж байна гэсэн. Энэ тоглоомыг одоо Монголд хүмүүс нэг мэддэггүй болохоо юм би одоо нэг ямар утгатай яадаг тоглоом зааж өгье. Эхлээд энэ миний хүн байж байгаа. Тэгээд за. Ер нь бүр лог мого ихэнс стата өгөө ингэж хөгжүүлдэг. Stats, skill, equipment, quest, stat чаг гэдэгт олон чагтуудтай. Гэтэ миний чагт stat дүүгцэн. Тэгээ чагт энэ stat юм stats гэдэг энэ нэг миний би ер нь бол тийм 200 дэс байгддаг юм хэлдэг. Нөгөө нэг өмнө хоёр шилэн байдаг гэсэн тэг хүн хэдгийг суугаасан болов устгаад энийг нээц. Тэг чиник жоох шилүүлээд. Одоо яах вүлээ? Энэ тоглоом одоо зааж өгье. Одоо энэ тоглоомд одоо нэг маш чухал хэдийн юмнуудын юмнууд байгаа. Эн самбаг огоо шүү дээ. Энэ самбаг бол тэ нэг тоглоомууд л акшн хаус гэдээ ойлгочихж болно. Акшн хаусс хаус юм заагч болно. Би энэ хэдийн юм заах гэж тавьчихсан. А энийг. Оо баг фул. Тэгэд эн чинь юм худалдаж явж болно. Эн чинь ингээд юмнуудаа сонгоод жишээлбэл би бод ягмаа авъя гэж бодлоо та тийм ингээд дангууд ингээд гаад ингээд хэвэн үү энэ ясан юмдах юм байна. За тэг ч яах вэ? Үгүй энэ нь ясан юм. Йоо ах тумныг шулж ийн энэ бол. Энэ тоглоомд дүүд мөнгө олох их амархан. Энэ жишээлбэл нэг ийм аагмаг авал тэгэл ингээл нэг өнг мөнгөний биш нэг хоо энэ ясан гоё явчих. Юм хүмүүс солиал тэгэл загцгал бол тэгэл эд зүнк. Энэ бас хэдэн тоглоомны бас нэг чухал юм. Blacksmith гэдэг юм байна. Blacksmith-с өгөө зэвсэг хийлгээд авч болно. Зэвсэг хийлгээд авах нь гэхдээ миний левлийн хүнд бол ашиг байх. Бид action авсан юм авах штеп. Энэ process material гэнэ штеп тийм. Энэ нөгөө нэг материал нөгөө нэг юу болох өөхтэй байгаа юмнуудаа материал бол. Дижитал юм байна. Гейм буст гэдэг юм дагаад би манат болчих. Инсти. Хоо энэ гэсэн гоё болчих. Тэг материалаа бол ингээд нэг сэлэн мэлэм зевсэг хийгээд юм юм хийгээд энэ болохоо юмнуудаа эн чинь нэг аа хийлээ юм хийлээ эн чинь нэг туслах юм хийлээ яа риск нэг их тосом хилдэх магадлал ихтэй ви модель гэдэг нэг агм болайт болох уу нөгөө нэг юу лээ дефенс болох уу тим юм байгаа гит экипмент гэдэг нь материалаа өөрөө цуглуулаад энэ хүмүүс хийдэг байна. Жишээлбэл ингээд ийм big bolt x30 evil speed cloud x30 ийм
ийм хин шүү дээ тий. Тэнгүүд ингээд материалыг ханаас авхаа хагаад тэг газар руу очиод тэг мангас нь хуарамдаад тэгээд тэгээд ч одоо үг тайлбарлаа. Нэг юм баг. Scientist гэдэг нэг. Энэ болох нэг энэ ус нэг нэг process method scientist хайдлах. Нэг энийг юу гэсэн? Оо, ингэж юм биш. Өөвөөт. Энэ нэг process material энэ ч ус байгаа. Тэгээд энэ ч нэг бахан potion хийн. Жишээлбэл one нэг flower нэгтэйгээ ингээд 50 250 HP нөхдөг тийм авчихсан гэж. Энэ нь болохоо 1000 HP. Ингээд тоон сайжрах тусмаа ингээд юунд сайжраа яадаг вэ? Зөв тэгээд ийшээ нэг library гээд ийшээ авч нэг skill сурна. Skill болохоо энэ илүү лүү гэдэг юм байна шүү дээ тийм. Одохгүй гэдэг. Ийшээ дагаад яг skill аваад дагаад агаад гэсэн. Тэгээд combo туу одос юу гэдэг. Тэгэнгүүт ингээд weapon л удаарна. Тэгээд энэ ч нэг юуны skill интернет юм уу нас guide maid үзээд нэг юуни skill-ийг сохоо болохоо тэгээ өөгөө мэдээд яачин дүү. Тэгээ доотсон дангууд нэг ийм smithy skill нь болохоо нэг саяны process method гэдэг өөгөө хийж болдог болсон. Тэгээд одоо ийшээ тогтмын map нас мангар том. Бичи тогломл болсон аа нэг нэг статц болохоо ингэж өгч миний энэ хоёр сэлэмтэй юм болохоо өвш хоёр сэлэм гэж хэлж байна. Хоёр гатав гэдэг сэлэмтэй юм болохоо энэ ингэж ингэж хөвждөг юм уу тий. Тэгэд сати скилээ ингэж ингээд сухацтай. Ийг одоо миний энэ зөвлөг болохоо энэ хоёр скиллийг авах. Энэ хоёр скиллийг авах бол буусуудыг бол ууж идэх гэсэн тэг интернетээс ясан гайд байна. Одоо энэ бол ингээд юу юм? Ингээд энэ ч болохоо нэг юу байгаа хгүй миний энэ main quest main quest-ээс би бол тол даваа ирсэн. Одоо энэ боссыг ал гэж бодохгүй. Энэ боссыг болохоо ингээд хамгийн өндөг difficulty-ийг нь одоо шууд баг нэг цохон дөө энийг. За нэг цохиж хавуулъя. А нэг цохиж цогсонгүй хоёр цохиж байна. За тэгээд одоо энэ хүн боссыг алцаад гэсэн.
Үгүйсэ. Итг бүг XP, XP гэн хагаад. Залгын. Оо, код. Юу таах. Юг нэг байли. Би ихтэй левел хэрэгцээч. Энэ ч бол ингээд та нар ойлгохгүй гэж магадгүй угсаа. Ойлгохгүйсэн ч яах вэ? Угсаа нэг энэ тоглоомыг ойлгомжгүй угс. Яг одоо миний левел хийж байгаа гэдэг юм. Юу болно? Ойч нэг энэ ч ингээд баахан тийм юу болохгүй юу? Сэй, Сэн чатс плейг агаанд юу? Сэн чатс төдэ плейс ин дэ мап. Сэн чатс төдэ party members. Сэн чатс төдэ guild members. Сэн чатс төдэ овер дэ вол. Ингээд би манай guild-ийнхэн бас амигтэй. Ингээд хай гэдэг нь ингээд яг тийм үтэ сай сай ингээд фрэнд лист үгээд надаа ийм хитэн фрэнд үүдээ. Тэгэд фрэнд мексинаг илүү ангууд найзынхаа энэ чагаатхын төв зөөлээд нөгөө нэг хамт бо хамт адвин ч юм уу ч тэгээ явж болно. Тэгэд бас ингээд өөгийнхөө нөгөө нэг өөг хүнийг угаа шүү дээ тий. А компанигээ дангууд нөгөө нэг партнер хийгээд тэгээд ингээд болох. Тий, нэг хүн бас хай гэж юм. Энэ босс нэг хитүү босс. Би нэг мислээд Ali. Ba. Tee. Ya ya. Kilochi. Yay, nasne. Yay, tan yu bolod ag oilkhgui jant zugu ingtiin zugu khe. Манай гэр яа нэг аль татах нь чадах юм шиг байна. Чадахгүй ч юм. Муу чадчихлаа, чадчихлаа. Ингээд солодод явж болно. Нөгөө партигээд явж болно. Эсвэл тээ ингээд яаж бодч тэгээд юг нь яаж явах нь ингээд таны гэт энэ ч бас нэг бах скил. Миний энэ скил, энэ скил болох юм уу? Мейджүд скил. Нөгөө нэг MP гэдэг энэ MP гэгээ ингээд энэ скил юм скил MP 2 MP гоо. Тэгэд тэгэд скил хийдэг байгаа.
За одоо нэг party гэдэг нэг явж үзв. Винник. Тогтон хөтөл гацсан. Үндэс төгсөн хасчихсан юм шиг. Буцаад нэг босд нэг партигээд байлдаж үзүүлье. Дөөс хамлдаг тэгээд энэ газраас одоо за тэг газар нэг амиг хол өгд юм ба. Тэг газар л очиад тэгээд уулзъя дүү.